Энэ хийж байгаа манай яа тэгж чадж байна? А? Яг чи одоо ойлгохгүй байгаа юм уу? Үгүй, та ч одоо юу яриад байгаа юм бэ? Тэнэг юм уу эсвэл чи? Та юу яриад байгаа юм бэ? Инээдтэй байгаа зү. Та тэгэл чи юун дээр ингэдгээ? Яагаад? Зэрэг гасах маргааш гэж кино. Аа, биш. Юу? Биш ээ, тэр чи зэрэг хасах зэрэг нэмэхийн өмнө. Тийм ээ, тий, тэгээ яагаад? Яа тэгэж чаддаг юм одоо энэ улсууд энэ оюун ухаанд багтахгүй юм байна улсууд юм, тийм ээ. Хөөш. Аа? Чи наашаа нэг хараадахаа. За. Малгайгаа авдаа. Яасан бэ та? Чи малгайгаа аваадахаа. За. Мөн шүү. Юу мөн гээд байгаа юм бэ? Мөн үү чи? Юу хэн? Чи. Чи мөн үү гэж юу? Би чиний энэ ойрхон нүдийг нэг л харсан санагдаад байсан. Юу яриад байгаа юм бэ та ч? Яагаа вэ хөөш? Аа. Яагаа? Хаврын хайлган цагаар мал үргээгээд. Яагаа нэг 53-та нэг бүдүүн гэзэгтэй охин ирдэхгүй юу? Тэгэхгүй чи захыг нь бариад оюун ирэхнэ! Оюун ирэхэн! Оюун ирлээ! Ямар гоё вэ? Оюун ирэхнэ! Ямар гоё вэ? Оюун ирэхнэ! Оюун ирэхнэ! Ямар гоё вэ? Мөн үү? Яг тэгнэ! Тэр би чамайг яг мөн байна гэж мэдсэн юм аа. Ээ, чи тэг чи ийм гүз гүз байгаагүй шүү дээ. Тэгэхгүй юм чи олон жилийн өмнө шүү дээ. Аа, тэгээ яасан? Чи яаж тэгэж чадж байна? Хөл мөлөө ингэж яаж ингэ мачилаад эдэг авнаа чи. Оюун ирэхнэ! Чи яаж тэгэж чадж байна? Хөөш яах вэ? Чи нэг ингэж яагаад яах гэсэн бэ? Чи нэг тэгээд хэлтэй. Би чамайг гуйж байна шүү дээ. Хүн амьтан яах вэ? Хүн амьтан байхгүй. Зүгээр зүгээр. За. Чи одоо яах вэ? Тэр үед тэгээд тоглолтод найруулагчнаас би тэгээд яах вэ? Оюун ирэхнэ! Оюун ирэхнэ! Оюун ирэхнэ! Оюун ирэхнэ! Оо. Яасан? Уулаасаа ийм матгар хөл байсан юм биш үү? Э, ялаа гэдэг миний хөл тэгшүү. Ингээд л матилгаад Яаж ингэж матилгаж чадж байна гэж. Нэ элэг авах юм аа. Яаж тэгэж чадж байна аа? Хөөш. Танай аа болоод нэг мосгүй шунаал байсан нэг нөхөн юм шүү дээ. Тэр хүний хэн бэ гэдэг? Аа, манай аав тоглосон уу? Тэр чинь Монгол улсын гавьяач чинь дамжиж байгаа шүү дээ. Гавьяатай. Тий. Яахаараа гавьяат идэв? Яагаад? Мохой долоод. Тэр гавьяастай хүн чинь гавьяат авдаггүй яах юм? Юуны чи авьяас гэж. Тэр чи их муу хүн гэж. Яагаад? Хамгийн муу хүн гэж. Ер нь харах царайны тэр царай марай нэг л биш. Би өөр худал ярихгүй хүнээс сонссон. Хэн танд юу ярьсан? Мэдээгүй юм уу? Хүү. Пэ аргагүй тэгээд гавьяат өгсөн юм байна шүү. Юу гэсэн үг юу? За би чамд гэж хэлье. Түмэнд битгий хэлээрэй мэдээгүй болоод гавьяат өгсөн байлгүй. Цаадах чинь Мандухай цэцэг гатныг алдсан байл. Нээрээ гэдэг хөөе нээрээ. Нээрээ чи итгэхгүй байгаа бол чи асуугаарай даа чи. Та одоо болж үзэлтэй. Та одоо кино амьдрал хоёр битгий хольж хутгаад байж За тэгвэл чи аан гэж тэр байтугай юм байна. За. Яагаад? Аа. Молмоо чи үхвэл таарна даа. Что он сказал? Он сильно оскорбляет нас. Буудаалцсан байна. Яах ч юм тэр муу үгнийг тэр муу ядарсан үг нь замаар хүн гаргаж оруулаад байж байна. Тэр нь ямар гэм хийсэн хэлсээр байгаа далуулчихж байгаа. Ингээ хараад байгаа таны чи би энэ кино тоглуулчмаар хүн үгүй юу? Тийм хүнд гавьяат өгч идэг. Тийм хүнд гавьяат өгч идэг засаг гэж бас байна. За. Одоо хэл хэл манай нутагт ирэх юм бол би бодож байгаа. За тэгээ шөнд нь багтаад ганцхан зохион. Юу ярьж байгаа та? Ирэх юм бол би зохион байгаа. Амьдрал кино хоёрыг бид хутгаад бай таалгүй. Бодох гэж юу байдгийг чи. Хой. Та тэр ай та мосоо босгоо тэр туалаа. Ай. Ай ай. Ай! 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 Ай!. гэдгийг. Бадархал байж тээ. Бадархал одоо нөгөө үргэн гэдэг юм уу яана гэдэг одоо яагаад гэх юм бол. Би энэ нэг цэнхэр савыг ийш татаатгсан чинь одоо гарахгүй. Чи яаваа юу болсон яасан? Аа? Ээ найруулагч нар өстө морин үргээд баларх гэж байна. Аа яасан? Үргээд өстө тэргэнд нь чирэгдээд ингээ үхчихсэн бүр. Хүүш яасан бэ, гайгүй юу? Гайгүй гайгүй, зүгээр Амби ах маань ирж нэг юм барьж авлаа штэ. Санаа зов. Сайн байна уу та? Сайн сайн байна. Чи ч одоо. Чи одоо яасан их удаж ирдэг юм? Чи. Та нар ч одоо энэ өнөөдөр энэ чи бид нар ч цаг нартай уралдаад энэ чи ажил төрөл хийж байна штэ. Өө яана. Би Хурдан ирэхгүй яасан юм бэ? Би удацсан уу? Хурдан ирэхгүй яасан бэ? Чи ажил төрөлд өдөр чи цаг нартай уралдаад боо юм уралдуулж байгаа чи. Хурдан ирсэн. Хөө уралдаад би баахан ажлыг боллоо. Чи бас баахан боллоо. Ямар учиртай юм чи? Аль түрүүнд гарсан, аль хэзээд гарсан гэдэг. Одоо хаав нэ? Уучлаарай. Хурдан ирэхгүй яасан юм бэ чи? Аль хүний ажил боллоо, ямар хэрэг үү чи? Та дугуй ижил дээ, би наа чи өөр хүнтэй юм ярьж байна ажил. Өө баларсан, би уг нь хурдан л ирсэн л дээ. Юу хурдан гэж. Тэгээ аль эрт гарсан гэдэг. Үгүй тэр дамжи тааш хаашаа явсан. Хурдхан хүрэн тэр дор нь ирнэ. Та ажил би хүнтэй юм ярьж байна, өөрийнхөө жүжигчэнтэй би юм ярьж байна. Юу яриад байгаа бэ та? Жүжигч. Тий. Одоо хэдий дээр манай тогооны хүн жүжигч болчихвоо. Аа? Амби ахын эхнэр штэ. Тий. Түр ямар сожоод байгаа юм. Яаж мэдэхийг таныг учир зүгээр цаг. Чи нөгөө одоос жүжигч биш юм уу? Аа биш ээ, биш биш. Одоо ирсэн жүжигчэнтэй адилхан харагдсан дээ, шараа шараа. Шараатай. За уучлаарай. Наашаа. Ойрхон нүдтэй байгаа. Та одоо яах юм бэ? Та одоо та. Та хойшоо амар хойш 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 хойш. Хойш. Чи наашаа. Хойш. Аа. Чи айлаас ирэхээр авдраа авах гэж энэ чинь манай киноны гол дүр зогсож байгаа юм биш юу? Чи хард. Биш ээ. Амби ахын эхнэр гэдэг чинь. Биш ээ, биш, чи юу яриад байгаа юм бэ? Чи харалтай нөгөө Аа, нээрээ тийм байх шүү. Нээрээ манай гол дүрийн эмэгтэй тоглол тоглохоор юм. Найруулагч та бас нүдтэй юм аа. Юу яриад байгаа юм бэ? Би сохор юм ааш чи. Үгүй уран ойрхон болохоос их сайхан нүдтэй юм шүү дээ. Үгүй тантай хэлсэн батгаа. Айраг авахгүй. Айраг. Ойрхон ойрхон айргийн зөөж. За за за. Аман цагаан. Амир байна. Яасан? Таны ганцхан яриа байна. За. Хойш. Ерөөсөө шүү дээ. Энэ киноны энэ гол дүрд танай эхнэрийг тоглуул. Аа яа. Яа, авгайгаа шатаалгаж араа болох. Ээ, шатаах бай, шатаах. Аа, шатаадаг юм аа, шатаадаг юм. Киноныхын чи аваа. Ээгүү. Жүжиглүүл. Энэ кинонд тоглуулах гэдэг шүү дээ. Тоглуулна. За боль. Тэгэж амьтны нүдний булаа нутаг усныхны нэр гарна. За тийм тийрц юм гэж юу вэ? Ээ, чи болохгүй, чадахгүй голон ажлын чинь боллоо хийчих. Аа гэж бид нар ч талаас нь ингээд дэмжиж туслаа. За аа гэж юу. Би тэр чинь нутагтаа бүр нэртэй ичимхий хоёр хүн байхгүй юу? За. Хойш ямар сандаа өнгөрсөн над руу ижил морьтой давхиж явсан хүний нүдэн дээр миний морь бусгаар. За. Ойч юм даа нүд чинь. Тэгсэн чинь хүмүүс хараад шаагчлаа. Сандарсандаа мориныхаа талаад нүүрээ шооц. Тэр чигээр чирэгдээд орж ирсэн. Улаан жамсар муурхан шиг юм орж. Боли тэрнээс хойш хэдэн сар ч гэрээсээ гараагүй. Саяхнаас нэг юм зухуулж байхад нь буцаагаад битгий ичээнд нь оруулчих. Би сайн сайн бид хоёр та батараа. Эргээ шүү дээ. Танай эхнэр манай кинонд тоглох юм болсон шүү дээ. Кино мөнгө юм шүү дээ. Би нутгийнхаа настайчуудаас асууя бас хүн амтнаас асуух бас. Би ганцаараа шийдэх биш. дээ чигээ. Чи хурлын тэргүй хүн байж за. За та батараа. Танай эхнэр.